нэг уулын араа өөрт ургасан одоо ургамлын тэр үйлчлэгч бодисууд чанар нь өөр болчдөг учраас стандартчилж одоо нэг хэв загвар нэг чанарт одоо баримтлах хэцүү л дээ. Тийм учраас манай Монос Хүнсийнхэн маань эмийн ургамал тармилжуулах станц байгуулсан. Яг тухайн тармилжуулсан хөрс маань жил жилд ямар байдлаар өөрчлөгдсөн байна, бохирдсон байна уу, үгүй байна гэдгийг шалгаж үзсэн. Цуглуулж авсан эмийн ургамал маань бас өөрөө стандартын шаардлага хангаж байна гэвэл энэ жишээ нь 4 төрлийн эмийн ургамал байгаа. Шинжилгээнд ороод ирсэн. Энэ бол бүтээгдэхүүний технологийн судалгаанд орохын өмнөх шинжилгээнд ороод ирсэн. Монос группийн дэргэдэх ботаник цэцэрлэг бол хоёр зорилготой л доо. Нэг нь бол одоо ховордсон ургамлуудын генофонд гэж буюу өөрөөр тэрийг хадгалах, хамгаалах зорилготой. Нөгөөх нь одоо бид нөр өөрсдийнхөө түүхий эдэг бэлтгэх зорилготой олон төрлийн ургамлыг тармилжуулж байгаа. Тэгэхээр бид нэр Монос фарм компани үйлдвэрлэж байсан зарим одоо хүнсний зорилттой, өвчнөөс урьдчилан сэргийлэх зорилттой бэлтгэлүүдийг тасалж аваад Монос Хүнс гэж компанийг анхаа үүсгэн байгуулсан. Бидний одоо Монос группийн хэмжээнд нийгмийн хариуцлага гэх юм бол хамгийн том зүйл нь чанар гэдэг. Бүтээгдэхүүний аюулгүй байдал. Монос группийн нэг онцлог нь иргэдээ судалгаа шинжилгээний хүрээлэнтэй бас их сургуультай буюу дэмжсэн ухаан судалгаа шинжилгээ тал руугаа маш их хөрөнгө оруулалт цаг хугацааг зарцуулдаг онцлогтой. Хамгийн багадаа нэг шинэ бүтээгдэхүүнийг зах зээлд амжилттай гаргахын тулд доор хаяж 1 жилийн хугацаа бол зарцуулдаг. Тэгээ зарим бүтээгдэхүүн маань 3 жилийн хугацаанд судалгаа шинжилгээнд явсан бүтээгдэхүүнүүд ч гэсэн байдаг. Тухайн зах зээл дээр гарсан бүтээгдэхүүн маань хэрэглэгчдийн дунд ямархан өвөлтөлтэй байна вэ гэдгээ бас танд судалгаа хийх өөрхийг эм судлалын хүрээлэн гүйцэтгэдэг. Монос Хүнсийн хамт олон болон эм судлалын хүрээлэнгийнхэн энийг яг одоо энэ дээр очиж үйлчлээд байна гэдгийг одоо тодорхойлцоод дараа нь үйлдвэрлэдэг. Энэгээрээ бас тасаа онцлогтой. Жишээ нь уушиг хамгаалах цай гэж байна. За энэний судалгааг бол бид нар хүнд агарын бохирдолтой үйлдвэрлэлийн орчинд байгаа улсууд дээр скрининг ажиглалтыг эмнэлгийн байгууллагатай хамтарч гүйцэтгэсэн. Өдөр болгон эм хэрэглэдэг. Зөвхөн өвцөн үедээ хэрэглэдэг. Хүнсний нэмэлт бүтээгдэхүүн бол энийг өдөр болгон хэрэглэж болно. Зах зээлээ тэлж болно. Сегмент категори бол нэмж болохоор болчихж байгаа. Одоо Монголын уламжлалт ухааныг бүр том нэр нь бол тэжээхэн ухаан гэд нэрлэдэг. Өөрөөр хэлбэл хүнсээр өвчнөөс сэргийлэх, эрүүл мэндийг хамгаалах, эрүүл сарвал аж төрөх хэсгийг бол уламжлалт ухаанаар одоо зохицуулж болно гэсэн. Уламжлалт ухааны хөгжүүлж байгаа хувийн хэвшлийн эрүүл мэндийн байгууллагууд дотроос өөрийн бие даасан хувийн лабораторитой байгууллага гарын 5 хурамдал багтана. Энэ нь баг тун ховордоо. Тэр дотроос Моносын эм судлалын лаборатори бол тэргүүлэх байранд бол байгаа. Тийм учраас Монос группийн эм судлах хүрээлэн бол эм хүнсний зүйлийг шинжлэх ухааны үндэстэй судалж тэр дотор байгаа ашигтай бодисуудыг тусгаарлан ялгаж тэргээрээ эргүүлээд шинэ бүтээгдэхүүн хийх чиглэл дээр бол үнэхээр одоо лидер.
Япончуудын хооллох соёлд махны хэрэглээ байхгүй шахуу байсан. Тийм ч учраас мах идэж эхлэхэд дагаад эрүүл мэндийн хүнд асуудал их гарч эхэлсэн. Монос группийн бүтээгдэхүүн болох энгэгчин цайг махан хоолтой хамт хэрэглэхэд эрүүл мэндэд учрах хор уршиг нөлөөлөхгүй байгааг олж мэдсэн. Энэ бүтээгдэхүүн бол эрүүл мэндэд маш хэрэгтэй. Зөвхөн Монгол, Японд ч гэлтгүй дэлхийд энэ арга барилыг дэлгэрүүлж хичнээн их мах идсэн ч эрүүл мэндэд хор уршиггүй байгаа нь энэ зүйлийг дэлгэрүүлэх маш чухал гэж бодож байна. Мах их хэрэглэдэг ард юм учраас хотоодны хүчил ихтэй байдаг гэдэг юм уу тустай ихтэй юм хэрэглэж байгаа учраас сүүлийн үед харгалт ихсэж байгаа гэдэг юм уу аригтаарс их хэрэглэсэн үргэлж байгаа учраас элэгний өвчийг ихсэж юм гэдэг ч юм уу нотатай холбогдоод энэ нотаны одоо үед ямар бүтээгдэхүүн хэрэглэх ёстой гэдэг тухайн онцлогтод тохируулж бид нар бүтээгдэхүүн хийж хүний хоол хүнсний хэрэглээ, махны өндөр хэрэглээ, тэгээд цаг агаарын нөхцөл байдал энэ зэрэгээс шалтгаалаад хотоодсонд маань бие организм маань хүчлэгшил нэмэгдэж байдаг. Үүнээс урьдчилан сэргийлээд тэр хүчлэг эмийг шүлтлэг зүйлээр даруулаад балансаа тэнцвэржүүлж явах хэрэгтэй. Үүний тулд бол экосистемыг үйлдвэрлэж байгаа. Ялангуяа хаврын үйлрэлд хүмүүс энэ дархлаа сэргээх цайгаа уг гэдэг дархлаа сэргээх цай хийсэн, за мөн дархлаа сэргээх ундаа хийсэн цайнууд гэдэг одоо брэндийнхээ дор энэ мөчл одоо яривал бид нар бүх бүтээгдэхүүнүүд маань эрүүл мэндийг дэмжих, өвчнөө сэргийлэх ийм зорилттой бүтээгдэхүүнүүд Монгол хүнд хамгийн тохирох төр бүтээгдэхүүн бол Монгол улстай ургуулсан, Монгол хөрсөнд ургуулсан Монголдо бэлтгэсэн бүтээгдэхүүн хамгийн тохиромжтой. Тийм учраас яг энэ эрүүл хүнсийг чухалчилж байгаа байдал нэгдүгürt дотоодын хэрэгцээг хангах, импортыг орлох талаас илүү чухал. Одоогоор манай компани 6 брендийн 82 нэр төрлийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлээд борлуулж байгаа. Яг одоогоор бол бид нар 2800 зэгт бүтээгдэхүүн амжилттай байршуулад байгаагийн 30% нь бол эмийн сан сувг байгаа. Бизнесийн гол зарчим бол эрэлт хэрэгцээг эрж болоод хангах гэсэн 5% байдаг гэж. Одоо алюминий жуус хийгээд байвал хинт сонирхгүй хааж үйлдвэрлэдэг юм. Бусдад байхгүй яг өөрсдийнхөө эрдэмтэд Монос Хүнсийн хамт олонны одоо уян шингэсэн бүтээгдэхүүнийг л гадагш нь гаргах зорилготой. Монос Хүнс компани үйлдвэр болоод маркетингийн багийнхны хамтарсан бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн багтай эдгээр баг маань бол хэрэглэгчдэд яг ямар бүтээгдэхүүн хэрэгтэй байна вэ гэдэг талаас судалгаа хийгээд яг шинэ бүтээгдэхүүнийхээ санааг олж гаргаж ирж ингэж ажилладаг. Тийм учраас бид нэр жилдээ 4-5 нэр төрлийн шинэ бүтээгдэхүүнийг зах зээл дээр бол заавал нэвтрүүлж ажилладаг байгаа. Найртай хэсэг зогсож байна. Тэгээд энд бол 15 нэр төрлийн үрдэн бүтээгдэхүүнүүд хийгддэг байгаа. Витамин төрөл, аргалтай урд үзэнтэй урдсан бүтээгдэхүүнүүд яг энэ цэг хийгддэг. За бид манай Монос Хүнсийн эрүүл мэндийн шингэн үндэсний үйлдвэрийн талбай дээр ирээд байна. Энд бол хамгийн орчин үеийн тоног төхөөрөмжийн шийдэлтэй үйлдвэрийг ашиглалтанд оруулсан. Нийтдээ 1700 орчим метр квадрат талбайтай байна. Гол эд ангууд нь бол Siemens, Mitsubishi, Omron гэдэг дэлхийд алдартай брэндүүдийн эд ангийг өсрөн сурлуулсан юм тоног төхөөрөмж байх юм. Татан төвлөрүүлэх хөрөнгө оруулалт маань бол төслийн барилга, тоног төхөөрөмж, тэгээд технологи хөгжүүлэлт, ноу-хау зарцуулалтаар төлөвлөгдсөн. Төслийн явц бол аль хэдийн 40% өнгөрөөд явж байна. Тэгэхээр бид бол төлөвлөсөн ёсоор үйлдвэрээ 7 сартаа ашиглалтанд оруулна. Хөрөнгө оруулагчдын хувьд бол энэ үеэс эхлээд хөрөнгө оруулалтынхаа өргөөжийг тооцож болох нэ. Ер нь бид нэр ийм том үйлдвэр байгуулж байгаагийн нэг онцлог нь бол гадаадын зах зээл дээр гарах, экспортод гарах, өөрөөр хэлбэл өндөр технологи, мэдлэг шингэсэн, шинжилгээ ухаан шингэсэн
өндөр технологийн бүтээгдэхүүний гадаад гарах зорилт бол манай Монос Хүнсийн хамгийн чухал зорилт байна. Манай жимстэй 3 төрлийн эко цай маань бол Японы зах зээлд бол амжилттай бүртгүүлээд тентхийн сүлжээ дэлгүүрээр бол борлуулагдаж байгаа. Цаашдаа экспортын ингээ үндэс суурийг бол амжилттай 18 онд тавьж чадсан. 19 онд бол энэ үндэс суурийг бэхжүүлээд илүү борлуулалтад хэлэх чиглэл рүүгээ ажиллахаар зорж байна. Мөн Оросын албаны улс бол фашн зах зээл бүтээгдэхүүнээ гаргахаар төлөвлөд ажиллаж байна. Солонгосын зах зээлээс гаргахаар төлөвлөд ажиллаж байгаа. Одоо Монголын цагаа гарал гэдэг чинь эрсдэс үүрсэн өөр юмсгал. Маш их хүйтэн өвлөн, зун маш их халуун гэдэг чинь. Тэгээ энэс чинь яагаад одоо хөрөнгө оруулалт цухтаад байна гэдэг ингээд ярьдаг шүү дээ. Гэтэл чацаргана гэдэг юм бол эн чинь яг тэр өөр юмсгалдал зөгцсөн зүйл шүү дээ. Тэдийчний тэр эрсдэс үн тэдийчний нэг чацарганых нь чанар чан сайн дэвшлээд явждаг. Тэгэхээр тэрийг л олж хараа тэр Монголын тэр цагаагаарын хүнд эрсдэс уурсан амьсгал нь бидний сул тал биш бидний давуу тал болох тэр ямиг л олж хараад гаргаж ирэх юм бол энэ бол одоо юм төрн тэгж байж тэр экспортын үйлдвэрлэл гэдэг маань бол одоо яг дэлхийн хэмжээнд төрн л тэгээд Монголын хувьд өөрөө экологийн давуу талаа ашиглаад экспортыг энэ тал руугаа хөгжүүлэх гэдэг байдал нь бол бас их чухал импортыг орлохоос гадна экспортыг дэмжих гэдэг. Энэ бол өнөөдрийн бидний төрийн түвшинд барихыг оролдоод чадахгүй байгаа бодлогыг энэ хувийн хвшлийн байгууллага хэрэгжүүлж чадж байна гэсэн санаа бол байгаа юм. Монос Групп өөрөө Монголын ууган бизнесүүдийн нэг. Тэгэхээр бол Монос Группийн Монос Хүнс компани, Хувьцааны компани болж байгаагаар бол Монголын бас ууган компаниудын ууган компаниуд одоо эхнээсээ хөрөнгөний зах зээл рүү бас хөл тавьж эхэлж байна. Энэ нь Монголын хөрөнгөний зах зээлийн хувьд бол өөрөө маш чухал үйл явдал. Ард иргэд тухайн төслийн хувьцааг хөрөнгөний зах зээл дээр хөрөнгөний биржээр дамжуулж худалдаж авсаар тухайн одоо төслийн ашиг чимээг хүртэх тэр боломж нэгддэг. Энэ утгаараа бол маш чухал зүйл байж байгаа. Юу гэхээр энэ салбар болгоны хөрөнгө оруулалт өөр. Бүгд өөр өөрийн гэсэн эрсдэлтэй, бүгд өөр өөрийн гэсэн өгөөжтэй, өөрийн гэсэн өвөрмөц онцлогуудтай хүнсний бүтээгдэхүүн ч өдөр тутмын хэрэглээ авчраас тэр нөгөө доктортой өсөлтийг бий болгодог. Тэр доктортой өгөөжийг бас ингээ урт хугацаанд хугацаа эзэмштэй өгдөг ийм салбараад аль болох урт хугацаанд л хөрөнгө оруулах юм бол тэр хэмжээгээр үр шимээ хүртнэ л гэсэн үг. Монос Хүнс компани IPO хийгээд олон нийтэд нээлттэй болоод хүчин чадлаа нэмээд технологио сайжруулснаар Монгол улс одоо зөвхөн одоо уул уурхай болоод бүхийдийн самаралтай одоо эдийн засагтай бус солонгорсон одоо олон толгуурт эдийн засагтай бол өөрийн одоо бодтой өв нэмэр оруулна. Тэгээ ер нь Монос Хүнс компани бол манай Монос групп, Монос нэгдэл дотор хамгийн ирээдүйтэй компани байна. Ягаад гэхээр би одоо бодож байна 29 жил эм үйлдвэрлэж байна л дээ. Тэгэл ердөө нэг 10 орчим тэрбум төгрөгийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа. Тэгэхэд Монос Хүнс компаниг байгуулад хэдхэн жил болж байхад одоо жил тутам одоо өсөлт нь 20-оос 30, 40, зарим жил 50% өсөд ерөөсөө одоо 29 жил үйлдвэрлэж байсан эмийн үйлдвэртэйгээ адилхан бүтээгдэхүүнийг 4-5 жилийн дотор ийсэн цаашдаа ч өсөх ирээдүйтэй ийм салбар байгаа. Хүнсний бүтээгдэхүүн гэхдээ энэ эрүүл хүнсний бүтээгдэхүүн. Энэ нь экспорт, импорт биш. Энэ нь бол одоо газар шороогоо ухаж байгаа зүйл биш, тархиа ухаж байгаа. Энд чинь одоо өцөгдөр биш өнөөдөр
өнөөдөр ч биш таашаа бүр ирээдүй гэж байгаа энэ юмнууд чинь л одоо брэнд нь болох байх л гэж би ойлгоод байна шүү дээ. Тэгээ тийм учраас бол бид нэр хувьцаагаа гаргаад тэгээ компани засаглал дээр онцгой анхаарад Монголынхон бас нэг хүнсний салбарын нэг их сайн тод төлөөлөгч нь болоод яваасай л гэж хүсэж байна. Дэлхийн зах зээлийг ажиглахад томоохон улс орнуудын эдийн засгийг нээлттэй компаниуд дээр тулгуурласан үндэсний томоохон корпорациудыг бий болгох энэ процесс дээр тулгуурлаж ойлгодог. Жишээ нь Солонгос улс бол үндэсний 10-аахан корпорац дээр эдийн засгийн дийлэнх нь тогтч байдаг. Энэ эдгээр нь бол дандаа нээлттэй компаниуд бидний мэдих Samsung гэх мэт. Тэгэхээр дэлхийн нийтийн хандлагыг аваад үзэх юм бол ер нь химийн гаралтай нийлэгжүүлж гаргаж авсан бүтээгдэхүүнээс илүү байгалийн гаралтай, ургамлын гаралтай, амтны гаралтай, эрдэсийн гаралтай бүтээгдэхүүний хэрэглээ бол маш эрчтэй өсөж байгаа. Жишээлбэл эмийн зах зээл дээр бол дунджаар нэг 3-5% одоо нэмэгдэж байгаа юм л да. Гэвтэл байгалийн гаралтай энэ бэлтгэлийн хэрэгцээ бол 10-12% нэмэгдэж байгаа жил тутам. Тэгэхээр өөрөөр өсөлтийн хөвөн гэсэн. За энэ дотроо хүнсний нэмэлт бүтээгдэхүүний хэрэгцээ бол ганц Азийн орнууд төдийгүй Европын орнууд, Америк, Канадад бол маш эрчтэй өсөж байна. Манай Монсын соёл бол анх 1990 оноос л анх үүсгэн байгуулагдсанаас хойш л ерөөсөө нэг соёлтой ирсэн. Юу гэхээр инновац дээр Ямар ч улсын хандлага нь зөв, чиглэл нь зөв. Ил шигээ явж байгаа, нийтийн болох гэж байгаа, паблик одоо гэж яриад байгаа тэр хувьцаа гаргаж явж байгаа тэр хандлага нь бол маш зөв зүйтэй. Дотоодын хэрэгцээг найдвартай хангах дотоод давуу тал бол энэ компани дээр гарцаагүй байна. Үүнээсээ гадна стратегийн бодлого нь бол экспорт тал дээр их зөв явж байгаа болов уу гэж харж байгаа юм. Одоо манайхан өдөр нэг хувьцаагаа 70 төгрөгөөр зарлж байгаа. Энийгээ бид нэр хүн болгонд хүртээмжтэй бий болгоё гэсэн утгаараа Монгол одоо улсын иргэд, манай Монсын харилцагчнар, манай Монсын хэрэглэгч нар хамт олон байна. Бүгдээрээ одоо энэ хувьцаанаас хүртээсэй гэж сонгодоо. Үүгээр хагаад нэг эрүүл мэндтэй, бусдын эрүүл мэндэд бас хөрөнгө оруулж байгаа гэсэн утгаараа бусдаас одоо онцлогтой болоод ирж байгаа. Гадагшаага экспортод гарна гэсэн хөрөнгө оруулалт байгаа. Энэ бол ерөөсөө Монголд байхгүй IPO босч байгаа гэсэн үг. Эрүүл мэндийн дэмжих итгэлтэй хөрөнгө оруулалт. Монос Хүнс.